Одоогоос яг нэг жил хүрэхгүй одоо хугацааны өмнө бид нар эргэж очих хэрэгтэй болчихж байгаа. Энэ удаагийн парламент 126 гишүүнтэй 81 шинэ гишүүн байгаа. Гэхдээ өнгөрсөн парламент одоогоос яг жил хүрэхгүй хугацааны өмнө энэ гурилын энэ татварын асуудал яригдахдаа дөнгөж сая Энхбаяр сайдын ярьдаг шиг өвлийг, хаваржилтыг өнтөөд авах гэж зорилгоор хийсэн энэ гэж тийм зүйл огт биш шүү дээ. Та яагаад ингэж худлаа яриад байгаа? Наадах чинь их хурлаар орохдоо за нэгдүгээрт гурилын үнэ өсөөд байна. За, ковидын үед ингэсэн ингэсэн байна. А гэхдээ гурилын үнэ өсөж байгаагаас шалтгаалаад барааны үнэ өсөөд байна. Тэр дундаа тэр нь инфляцид нөлөөлөөд байна. Инфляцид нөлөөлөөд байгаа учраас бодлогын хүү өндөр байгаад байна гэж Монгол банкны мөнгөний бодлогын танилцуулахад наадах чинь орж ирсэн асуудал байхгүй. Тэгэхээр энэ гурилын үнийн асуудал бол зөвхөн одоо нэг хил гурилын асуудал биш ээ. Цаашаа Монгол улсын инфляцийн асуудал болоод явчихдаг ийм өргөн цар хүрээг хамардаг юм билээ. Өнөөдөр гурилын үнэ тогтворцсон гэж ярьж байгаа нь магадгүй энэ хуулийн гавьяа байх аа гэж би боддог. Тухайн үед юу болсон гэхээр юмны үнэ өсөөд байна. А энэ хэдэн гурилын үйлдвэрүүд хуйвалдаад байна гэж шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрынхан дүгнэлт гаргасан. Бид нар хуйвалдаагүй гэж шүүхэд өгсөн. Тэгээ өнөөдөр яг тэрнийхээ ард гарсан юм ердөө юу ч байхгүй, зүгээр бараг өвөл хавар өнгөрцөн юм чинь гэдэг утгаар ингэж танилцуулж бас болохгүй л дээ. Тэгэхээр би эндээс нэг зүйл асуух гээд байгаа. Ер нь одоо ингээд гурилын үйлдвэрийнхэнд ч тэр улаан буудайханд ч тэр энэ Монгол төрийн бодлого одоо нэг жоохон ойлгомжтой баймаар байгаа юм. Жилийн өмнө болохоор татварыг нь ингээл нэг нэмээл гурилын үйлдвэрийнхнийг хэцүү байдалд оруулаад, улаан буудай тариалагчдыг эвгүй байдалд оруулаад тэгснээ одоо ингээд энийг нь болино гээл. Магадгүй жилийн дараа дахиад наад юмны гурилынхаа үнийг дийлэхээ болиод дахиад төр нь одоо олигопол монополоо ч дийлэхээ болиод ингээ буулгахаар болох юм уу? Тэгэхээр би бол гурилынханд ч тэр улаан буудайханд ч тэр бүх юм тодорхой баймаар байгаамаа гэж ингэж хэлэх гээд. Энэ гурилын үйлдвэрүүд цөөрөлөө гэнэ, хүчин чадлаа буурууллаа л гэнэ. Өнгөрсөн хавар энэ 2 сард штэ. Дорнодод явж байхад Дорнод гурилынхан хүчин чадлаа 25 хувиар одоо манайх нэмэгдүүлж байна гэж ярьж байна шүү дээ. Дорнод гурил шүү. Тэгэхээр ингээд нэг яамны ярьж байгаа юм амьдрал дээр хоёр ингээд нэг жоохон зөрөөд байна. За, нэгдүгээр. Хоёрдугаарт улаан буудай тариалагч нар тухайн үед бас маш их гомдолтой байсан шүү дээ. Үүлээ үзээд хаврын хавсарганаас намрын яруу бол тарьдаг. Нөгөө үйлдвэрүүд нь авдаг. Одоо энийгээ яах вэ гэдэг. Тэгэхээр энэ дээр ер нь яам яг ямар бодлого гаргаад байна? Дахиад ингээд тариад маш их хэмжээний буудаа авлаа. Тэрийгээ тэгээ яах? Яг энэ үеэр дараагийн нэг асуудал бол тэр ургамал хамгааллын ерөнхий газар гэж гаргаад манайх улаан буудаагаа экспортлох боломжтой гээд бүр нэг агентлаг нэмээд 20 30 хүний бүрэлдэхүүнтэй юм байгууллага бас л бөө хилэн болзгоод нээсэн. Энэ одоо яах? Тэгэхээр бид ингээд юмыг зүгээр ингээд энэ чинь бас нэг төрийн бодлого байна даа энэ ч дуу. Гээл нэг жил болоод нэг юм гаргадаг, жилийн хүрэхгүй дараа дахиад нэг өөр юм ярьдаг. Одоо наад гурил үйлдвэрлэгч тэр тариаланч тэр жилийн дараа яаж ч магадгүй гэсэн хярсан байдалтай л байгаа шүү. Тэгэхээр би энэ юу хэлэх гээд байна гэвэл юмыг нэг юм уг шугаар нь яриач ээ. Зүгээр ингээд нэг юм өнгөцхөн өнгөцхөн юм яриад жилийн дараа гурилынхаа үнийг дийлэхгүй болвол энэ танхим бол одоо тэгэл дахиад татвараа ярина шүү. Тэгэхээр би энд яамныхнаас нэгдүгээрт жилийн өмнө үүссэн нөхцөл байдлыг арилгах талаар юу хийсэн юм бэ? Хоёрдугаарт энэ тариаланчдыг гадаад зах зээл рүү гаргахад зориулж юу хийж байгаа юм бэ? Нөгөө хэл амтай байгуулагдсан тэр агентлаг яг энэ тал дээр юу хийж байгаа юм бэ? Ингэж ээж бид нар энэ салбарын хөгжил ярихаас биш төсвийн мөнгөөр хэдэн зуун тэрбумаар нь өгөөд үнэтэй гурил идээд ингээ явна гэдэг чинь. Та гавьяаны асуудлыг яриад байна. Үнэхээр үнэ бол тодорхой хэмжээнд унасаа, тогтворцоо. 24 оны ургац боломжийн гарсан. Одоо нөөц шинэ ургац хүртэл асуудалгүй үнэд ямар нэгэн өөрчлөлт гарахгүй. Тогтвортой байдлаа хангаж чадсан. Тэгэхээр энэ хууль гаргаад хуулиар ингээд түгжчихээр нөгөө засгийн газрын шуурхай байдал алдагдаад байгаа юм. Өмнө нь яадаг байсан гэвэл гурилын үнэ өсөнгүүт зохицуулалтын харамжаа засгийн газар шуурхай аваад үнэ тогтворжуулдаг. Нийлүүлэлт татахаар шуурхай арга хэмжээгээ нийлүүлэлт дээр идэвхжүүлдэг гэх мэт ийм хурдтай зохицуулалт хийх орон зайг хаагаад хуульчлаад өгчхөөр ингээ бүтэн жилдээ өөрчлөлт орж чадахгүй. Одоо шатах тослох материал дээр чинь засгийн газар маш хурдтай ажиллах юм бололцоотой байдаг байхгүй юу? Төв яг энэ шиг одоо ингэж битгий зохицуулаач, засгийн газарт зохицуулалт хангах эрхийг өгчхөөч гэж. Тэгвэл бид нар хаана үнэтэй байна, хаана инфляц нөлөөлж байна, хаана нийлүүлэлтийг нэмэх үү, импортоо нэмэх үү, экспортоо нэмэх үү, импортоо татах уу, экспортоо татах уу гэж зохицуулалт хийгээд эвтэйхэн аваад гарч штэ. Одоо та бүхэн анзаарч байгаа бол нийслэл хотын махны нийлүүлэлт бол маш тогтвортой, үнэ унаад эвтэйхэн болоод ямар нэгэн хил ам гарахгүй гарч гэдэгтэй адилхан ийм зохицуулах эрхээр бид нар хурд өгөөч. Хуулиараа түгжчихээр ингээд бүтэн жил болж ээж энэ хугацаанд чинь ингээ гадаад орчин чинь байнгын ингээд огцом огцом савлгаа үүсээд байна шүү дээ. Энэ болгон чинь бид нар дагаж ингэж хөдлөөд энэ өөрөө улс төр болоод байгаа юм. Энийг тэгэхгүй за засгийн газар асуудлаа шийд, бүсийн бодлого, төвийн бодлого, тариалалтын бодлогоо шийдээ яваа л гэвэл их амар баймаар байна л да. Тэгэхээр тэрийг нэг сайн ойлгомоор байна. За тэгэхээр ер нь аль болох л тариалалтыг одоо урамшуулах, Улаанбуудайн тариалалтыг нэмэгдүүлэх нь л онцгой чухал байна. Яаж магадгүй нөхцөл байдал байгаа. Улаанбуудай 5 жил болоод Улаанбуудай тэрэмтэхэд гурил гардаг. Ер нь дэлхийд байгаа ганцхан бүтээгдэхүүн. Тийм болохоор стратеги мууддаггүй хүнс байхгүй. Тэгэхээр бүх улс орон Улаанбуудай тариалалт анхаарч нөөцөлдөг. Тэгэхээр Монгол улсын бидний нэг багахан хэмжээний нэг 300-400 мянган тонн Улаанбуудайхаа юмыг дотроо нэг хил амгүй тариад нөөцлөөд ингээд явж явмаар байна. Ер нь мах гурилын тогтвортой байдал гэдэг бол ер нь өөрөө нийгмийн амьдралын гол суурь шүү дээ. Тэгэхээр энийг битгий улс төржүүлээд нэг ингэмээр байна даа л гэж би одоо хүсээд байгаа юм. Одоо тариалт эхлэх гэж байна. 5 сарын 1-ээс эхний компаниуд тариалт эхэлж байна. Сая Хэнтийнх нь тариалт үрэлгээ эхэллээ гэж мэдэгдэж байна. Улаанбуудай тарих уу тарихгүй дээр тариаланч эргэлзээд байна шүү дээ. Ингээд Улаанбуудай тариалтаас татгалзаад бусад таримал руугаа ингээд хамаагүй шилжчихвэл өөрөө эргэж буцахад их туйлын амаргүй, технологийн, техникийн их том ажил явчихдаг болохоор их хохирол их өндөр гарах гээд байна. Улаанбуудай гурилын хэрэглээ багаснаа л гэсэн үг шүү дээ. Намар гэхэд. Үгүй энэ хоёр цайлаа би нэг тэгж улс төржөөд эсвэл одоо тэгж нэг pop рол гэдэг хүн биш ээ. Тал талаас нь судалдаг. Жилийн өмнө энэ сэдвээр яг наадахыг чинь дуугарч байсан хүний хувьд жил хүрэхгүйн дараа би дуугүй байж болохгүй байхгүй юу? Тэгээ жилийн өмнө ярьж байсан юм аа энэ төр ер нь яг яаж шийдсэн юм бэ? Тэгэл ингээл тэр үе тэгэл ингээд шуугаал өнгөрөх юм уу? Энэ дээр л би танаас хариу нэхэд байгаа байхгүй. Гурилын үнэ өсөөд байгаагийн үндсэн шалтгааныг олохгүй бол дагаад олон сөрөг зүйлүүд гардаг юм байна. Сум аймаг онд очих болгонд шуудай гурил нь хоёр дахин нугарчихсан гээд иргэд яриад нь шүү дээ. Тэгэхээр чи ярихгүй яах юм? А гэтэл өнөөдөр орж ирж байгаа юм нь өнгөрсөн жилийн юм а шийдсэн юм огт байхгүйгээр зүгээр ингээл ороод ирж байгаа байхгүй. Улаанбуудай тариалагч чинь бас шал өөр юм ярьд юм билээ шүү. Маш их зовлон ярьд юм билээ шүү. Авдаггүй барьдаггүй гээд. Энэ дээр ер нь ямар бодлого байгаа юм бэ гэж би асуугаад байгаа байхгүй юу? Тариаланчид гурил үйлдвэрлэгч хоёрын хоорондын хэрүүл рүү ормооргүй байгаа юм. Энэ чинь тариалалтын тухайн жилийн ургацын байдал, хур чигний байдал, буудаа тарьсан технологийн байдал, түүнд хэрэглэсэн бордоо, ургамал хамгааллын бодисын байдал, нөгөө талаас тэр тариаланчийн ур чадвартай холбоотойгоор чанарын байдал өөр өөр гардаг. Монголд дээр ноолуур өөр өөр чанартай, өөр өөр микронтой байдагтай адилхан Улаанбуудай ч бас тэгдэг. Уулын ар өвөр хоёр өөр ургадаг. Гурилын үйлдвэрлэгч нар чанартай бүтээгдэхүүн хийхийн тулд тэр стандартынхаа дагуу авна. За мэдээж ийм маргаан үүснэ. Чанарын үзүүлэлтүүд унасан тэр жилийн ургацтай тариаланчид бол өхөө бодно. Үйлдвэрүүд бол аль бол чанартай гурил авахаа, Улаанбуудай авахаа бодно. Ийм мэтийн маргаан бол тасардаггүй юм уу байнга байдгийн. Жил жилийн онцлогоос шалтгаална. Зарим жил бол зарим газар их сайхан гараад, зарим жил жоохон унаад л. Тэр болгон чинь тохиргоонууд буюу зохицуултууд хурдтай шуурхай хийх л шаардлага байдаг. Энхбаяр сайд өнгөрсөн жил яг энэ асуудлыг хэлэлцэж байхад бас хүнс хөдөө аж ахуйн сайд байгаагүй. Тэгээ тухайн үед Энхбаяр сайдаа бас тариаланчид ирж улсын их хурлын гишүүдтэй бас нэлээд уулзалтуудыг хийж ирсэн. Тариаланчид дунд каст үүсчээд байгаа шүү дээ. Гурилын үйлдвэрүүдийн захиалгаар гурилын үйлдвэрүүдээс зээл аваад юм уу эсвэл гурилын үйлдвэрүүдээс мөнгө аваад тариалалт хийгээд нийлүүлчихдэг нэг хэсэгтэй. Өөрсдийнхөө бор зүрхээр яваад тариа тариалаад нөгөөдөхийгөө хурааж авчаад гурилын үйлдвэрүүдийг гуйгаад гурилын үйлдвэрүүдийн элеваторт нь хадгалуулах гэж мөнгө төлдөг, гурилын үйлдвэрт өгөх гэж авилга өгдөг нэг ийм тогтолцоо үүсчээд байна. Тэгэхээр бид одоо яавч босч чадахгүй хэлбэр рүү орсон учраас бидэнд өсөд дэвжих боломжийг гаргаж өгөөч ээ. Ялангуяа экспортын гарцыг нээж өгөөч ээ гэдэг асуудлыг ярьсан. Тэгээ тухайн үеэс эхлээд бүгд найрамдах Хятад ард улс жил болгон одоо 10 сая тонн. Улаан буудаа импортлдог учраас тэр квотанд нь багтах хүсэлтийг, саналыг одоо гадаад харилцааны яам, хөдөө аж ахуйн яам, Хятадын элчин сайдтай уулзаж, Хятадын засгийн газар хөгжил шимтгэлийн хороотой уулзаж удаа дараа яриа хэлэлцээрүүдийг хийсэн. Гэтэл харамсалтай нь ямар хариу ирээд байна вэ гэхээр танай улаан буудаа чинь манай хэрэглэдэг чанарын 3 дугаар зэрэглэлд ороод энэ зөвхөн тэжээлэнд ашиглагдах улаан буудаа ирэх гээд байгаа учраас бид наад авах эсэх асуудлаа ярья. Гэхдээ танайх нэгдүгüрт нэг гаагаас авдаг улаан буудынхаа хэмжээг нэмэгдүүл, хөрсөө борд сайжруул, чанарыг сайжруулах тал дээр анхаарах хэрэгтэй байна гэдэг асуудлыг яриад байгаа юм. Тэр энэ Идэрбат гишүүн нарын асуугаад байгаа асуултын гол агуулга энэ дээр оршиж байгаа шүү гэдгийг бас хэлье. За та бол одоо яг хуу энэ жил үнэ нэмэгдэхгүй л гэж байна. За он гараад би энэ жил нэмэгдэхгүй байв үстэй гэж хэлэх л байх л даа магадгүй. Үгүй, гэхдээ ургацаа шалтгаална ер нь зүгээр яг вэ стратегийн бүтээгдэхүүн учраас энэ чинь яг бас л одоо тэр 90 оных шиг ясны гурил идмээргүй л байгаа. А гэхдээ бас замбраагүй үнэтэй юм бас байгаад иж болохгүй. Энийг хянадаг, манадаг, зохицуулдаг төр бол урамшуулаад байна шүү. Татвар төлөгчдийн хэдэн зуун тэрбумаар урамшуулаад байгаа. Жил болгон. А эргүүлээд бас монопол үүсгэж гэнэ үгүй юу гэдгийг хянахаар тийм байхгүй гээд ингээд идэг. Тэгэхээр энэ асуудал ер нь яг ямар шатандаа яваа юм бэ? Гурилан үйлдвэрүүдийн зөв юм уу? Шударга өрсөлдөөний хэрэглэгчийн төлөө газрынх нь буруу юм уу? Эхлээд энийгээ эцэслэчээд цаашаа явмаар юм шиг надад бол логикгүй санагдаад идэгин. Тэгэхгүй тэгээ энэ чинь тэгэл нэг бужигнаал хавар нэг бужигнасан энэ хаврын бужигнаа нь өөр сэдэв болж таарад байгаа юм шиг. Үнэ тогтвортой байх уу гэдэг асуудал тухайн жил ургацаас шалтгаална. А би танд юу хэлж чадах вэ гэвэл 24 оны ургац боломжийн, нөөц боломжийн, импортын бэлэн бүтээгдэхүүн их хэмжээнд ороод ирсэн. Шинэ ургац хүртэл үнэн дээр ямар нэгэн хөдөлгөөн гарахгүй гэдэг нь тодорхой байна. Улаан буудаа яагаад гэвэл жил жилдээ ургацаас шалтгаалаад дэлхийн хэмжээнд л үнэ өөрөө хөдөлж байдаг л бүтээгдэхүүн. Нөгөө нүүрстэй, алттай адилхан. За улс орнууд энийг тэнцвэржүүлэх үүднээс нөөц авдаг. Тэр нөөц буюу бид нар жилд нэг 100 мянган тонныг улсын төсвөөр нөөц, аюулгүй нөөц буюу үнэ тогтворжуулалтын нөөцийг аваад байвал таны эмзэглээд санаа зовоод байгаа зүйл байхгүй. Тэгэхээр харамсалтай нь энэ бодлогыг оруулж ирсэн төсөв хассан. 26 онд дахиад оруулаад ирье. 26 онд 100 мянган тонныг дотоодоос бид нар Улаан буудаа авч хадгална, улсын нөөцөнд авна гэдэг бодлого л одоо энэ хэлэлцүүлгийн үр дүн гарч ирсэн шүү дээ. Ингэх юм бол үнийн тогтвортой байдлыг 26 онд мөн баталгаатай хадгалж чаднаа.